За юуны өмнө эрхчлэлийн төсвийн асуудал дээр манай энэ боловсрол соёлын шинжилгээ спортын салбарын багцын энэ төсвийн хөрөнгө оруулалтын асуудал дээр бас нэлээд наантай цантай асуудал гарц гаргалгааг нэлээд сайн судалж оруулж ирсэн. Сангийн сайд, сангийн амны нөхдөдөд талархаж байна. Хэдийгээр шинэ хөрөнгө оруулалтын асуудлууд яригдахгүй байгаа ч гэсэн засгийн газраас бас энэ хуучин он жил үргэлжилсэн энэ барилгуудаа бүрэн гүйцэд гүйцээн гэдэг энэ бодлого оруулж ирснийг бол дэмжиж байгаа. Тэгээд одоо нэгэн төсөв өргөн баригдаад ингээд ороод ирсэн энэ асуудлууд дээр бол байнгын хороодууд дээр энэ асуудлаа яриад ямар ямар объектуудыг ямар хэмжээнд оруулах уу, одоо хитэн ямар гүйцэтгэлтэй байх уу гэдэг ингээд яриад явах байх. Зүгээр өөр байнгын хороонууд дээр өнөөдөр жишээлэхэд өөр байнгын хороон дээр манай соёлын салбарын одоо зарим музейний гэдэг юм уу, соёлын төвийн төсөв төртгийг бууруулах, хасах, зогсоож огоод сургууль цэцэрлэгийн хөрөнгө оруулалтыг хийх гэх мэт юмнууд яригдчихин лээ. Тэгэхээр энэнтэй холбоотой нэгдүгээрт тийм зүйл байхгүй, тийм зүйл байж болохгүй. Энэ засгийн газар өөрөө бас бодлого гаргаад 24 он хүртэл энэ хэрэгжилтийнхаа ямыг хараад ингээд 86% гүйцэтгэлтэйгээр одоо ингээд дутуу объектуудаа оруулна гэж тооцсон гэж сангийн сайд танилцуулж ирсэн. Тэгэхээр энэ дээр жишээлхэд төр байгалийн түүхийн музейг бүр нэр цохож онцолж төсвийг нь гасна гэдэг юм ярьж ийн л. Ийм зүйл байж болохгүй. Энийг өнөөдөр Монгол улсын ерөнхийлөгч тухайн үед ерөнхий сайдаар ажиллаж байхдаа хөрс ерөнхий сайд санаачилж соёлын том бүтээн байгуулалтын дөрвөн том ажлыг эхлүүлж ирсэн. Энийг бол одоо энэ засгийн газар гүйцээх ёстой. Тийм болохоор эрэгчл байгалийн түүхийн музей ашиглалтанд оруулах эхний томоохон хөрөнгө оруулалтыг хийх ёстой гэж үзэж байгаа. Харин ч нэмэгдүүлэх ёстой гэж. Тэгэхээр одоо энэ Чингис хаан музей гэдэг ингээ хичнээн сайхан музей орцсон хүүхэд залуучууд одоо Монголын нүүр царай явуулсан том бүтээн байгуулалт болсон ингээд байж шít. Тэгэхээр одоо дараагийн тэр том бүтээн байгуулалтын ажлуудыг бол зогсоож болохгүй. Тийм болохоор байнгын хороон дарга, байнгын хороон гишүүд одоо энэ өөрсдийнхөө эрхэлж байгаа энэ байнгын хорооныхоо дөрвөн том салбарын хөрөнгө оруулалтын юм дээр бол гатуу байр суурьтай ингэж хамгаалах ёстой гэж үзэж байгаа. Зүгээр хоёр асуулт байна. Соёлын салбар дээр, спортын салбар дээр энэ дуусаагүй барилга объектуудыг одоо энэ жил одоо энэ төсөв тавьсан хөрөнгө оруулалтаараа ингээд явхад эрэгчл хэдэн хувьд хүртэл одоо ингээд ашиглалтанд орох вэ гэдэг ийм тоо судалгаа байна уу? Одоо спортын барилга байгууламжууд хэдэн хувь, соёлын барилга байгууламжууд хэдэн хувь одоо ингээд гүйцэд суусан байна аа бүрэн ашиглалтанд орохоор гэт ингээд тийм тоо судалгаа байна уу? Хэдэн объект орохоор байна? Хэдэн хувьтай хөрөнгө оруулалтын асуудал энэ төсвөөр шийдэгдэж байгаа вэ? Сангийн сайд бол одоо улсын хэмжээнд бүх салбараар нь ярьсан бах 86% ингээд бүрэн одоо яана гэж. Дараагийнх нь энэ зураг төсвийн мөнгөө сангийн сайдын багц дээр байгаа. Энэ зураг төсвийн мөнгнөөс одоо энэ биеийн тамир спортын төв ордны одоо шинчлэх энэ томоохон бүтээн байгуулалтын ажил эхлүүлмээр байгаа хөөхгүй юу? Тэгэхээр энэн дээр одоо зураг төсвийнх нь мөнгө гэдэг юм уу? За энэ соёлын салбарын спортын байгууламжууд ингээд энэ зураг төсвийн мөнгнүүдийн салбарын сайдуудад нь тодорхой эрхийн өх үү? Одоо энэ сайд болгон дээр тодорхой зураг төсвийн мөнгө тавьж байгаа гэж ойлгож байгаа. Ягаад гэвэл энэ хоёр салбар дээр ахаад хэд хэдэн бүтээн байгуулалтын ажлын зураг төсвүүдийг зайлшгүй шаардлагатай байгаа байхгүй юу? Тэгэхээр энэн дээр одоо ямар зарчим барих уу сангийн сайд энэ юу зураг төсвийн мөнгөн дээр засгийн газар дээр ярих юм уу, сайдууд нь ирэх юм уу, сангийн яам дээр явах юм уу? Ийм асуулт байна. Тэгээ сангийн сайд хариулах уу? Соёлын спортын бүтээн байгуулалт хөрөнгө оруулалттай холбоотойгоор за ийм баг зураг төсөл ингэж явах юм аа. За өмнө нь л яг нэг ям дээр байдаг байсан. Тэгэхээр одоо бид нар эрхчлээс хөрөнгө оруулалтын бодлого засгийн газрын хуулиар одоо хариуцдаг ямд нь хариуцч явъя. Ер нь ингээд нэг төсөв томор нь тооцоолдог, эдийн засгийн томор нь тооцоолж харж байгаа. Сөвжлийн ам, сангийн ам гээд ингээд хоорондоо нэгт ажиллаад энэ нэг хариуцаа явуя гэдэг дэр байгаа юм.
Тэгэхээр ингийн ямар зарчмаар явах вэ гэхээр эрх онуудад одоо жишээ нь спортын сайд бол эрх оны одоо зур төсөв төр манайх одоо таны саяны хилдэг энэ спортын төв ордныг шинжилнэ, нурана, эсвэл одоо шинээр одоо сайжруулна гэдэг юм уу. Энийг саналаа бол ирүүлнэ. Саналаа ирүүлээд за тэр нь дунд хугацааны хөгжлийн бодлолтын хуйланд бас ерхий агуулгаараа орсон байх ёстой. Орсон байх ёстой. Тэрнээс гадуур бол явахгүй. Тэгэхээр тэн дээрээс ороод за зург нь хийгдээд тэгээд шууд дараа жилийнхаа төсөв дээр хөрөнгө оруулалт болоод суугаад явах ёстой. Яг ингэж л явна. Тэгэхгүй өмнө нь ингээд төсөв мөнгөөр хийгдсэн зур төсөл нь хийгдсэн. Тэгээд яг төсөв хөрөнгө оруулалтын бодлого бол цаашаа явдаггүй. Ийм зүйлүүд маш ихэр байгаа. Маш ихэр байгаа. За тэгээд энэ зур төсвийг одоо зөвхөн төсвийн бодлогын хүрээнд хийдэггүй. За гадуур одоо ингээд төсвийн бүр шууд захирагчийн төвшөнд одоо хувийн компаниар хилэгдсэн ч байх жишээтэй. Тэгээ иймэрхүү байдлаар цаашаа явахгүй ингээд яг нэгдсэн төвдөрсөн байдлаар ингээ явна. А яг худалдан ажиллагааг нь бол яамдууд нь өөрсдөө хийнэ. Спортын яамнаас санал ирлээ. Окей болсон байна. Бодлого төлөлтийн хуулинд орсон байна. А төсөлт өртөх нь иймэрхүү байна гэд тэрийг нь одоо яамрын шилжүүл чинь яам нь өөрөө худалдан ажиллагаагаа хийнэ. А болж өгвөл 6 сарын нэгнээс өмнө зурга гаргацсан энэ төсөв мөнгө нь гарцсан. Тэгээд дараа жилийнхаа төсөв рүү одоо 6 сарынас эхлээд системд ороод явах хэрэгтэй юм байна. Тэгээ ингэжээч яг нөө хөгжлийн хөрөнгө оруулалтын бодлого маань өөрөө дундаа тасалдахгүй жил алдахгүй ингэ явах хэрэгтэй юм байна. За саяын тоонуудыг нэг авласаад хэлгүү би хэлчихв. Тэгээ ийм байна. Босгын салбарт 319 төсөл 369 төсөл үргэлжлэн хэрэгжихээс 317 онд 17 ширхэг нь эргэжил дуусахаар эцсийн төсөв тавигдсан байна. За спортын хувьд 34 төслийн 41 тэрбум тавигдсан. За 34 төсөл арга хэмжээс 30 эрх хонд дуусахаар ингэж тавигдсан байна. За соёлын салбарт 75 төслөөс 65 эрх хонд дуусахаар ингэж тавигдсан байна. Уг нь хувилаад гарах байж тээ. За ер нь тэгэл нийт төрөнг оруулалтын хамгийн өндөр дүн босрын шинжилгээ ухааны салбар уу 507 тэрбум төгрөгний ийм санхүүжилттэй байгаа шүү. За тэр байгалийн түүхийн музейтэй холбоотой барилга байгууламж хөрөнгө оруулалттай холбоотойгоор соёлын сайд, соёлын дэд сайд Батбаяр хариулъя тийм ээ. За соёлын томоохон бүтээн байгуулалттай холбоотой асуултуудыг асуусан. Байгалийн түүхийн музей, номын сан, за усны урлагийн театр гээд. За баярлалаа. Батар гишүүн. Батар үл гишүүний асуултанд хариулъя. За тэгэхээр 2017 оноос соёлын салбарт донцоо хөрөнгө оруулалтад нэмэгдэж, за тэр дотроо дөрвөн том бүтээн байгуулалтыг тухайн үед одоо бас эхлүүлж исэн юм төвхтэй. Тэгээд сая 10 оны өмнө Чингис хаан хаадын зуртны музей цар тахлын хүнд нөхцөлч гэсэн 2.6 жилийн хугацаанд зурж төлөвлөж барьж байгуулж үзүүлэгдэлтийг дэглэж ингээд дууслаа. Тэгээд үнэхээр одоо ард түмний маш сайхан юм талархлыг хүлээж авч байна. Энэ бүхэн бол одоо улсын ерөнхийлөгчөөс ахуулаад урдаа ирдэг эрдэмтэн судлаачид, за мөн одоо энгийн барилгачтаас ахуулаад энд сууж байгаа эрхэм хүмүүсийн бас өргөн дэмжлэг дор зохион байгуулагдсан гэдгийг бас хэлж салбарынхаа нэрийн өмнөөс бас та бүхэн талархж байгаа илэрхийлээ. За ингээд дараа нь бол байгалийн түүхэн музей бол онцгой анхаарлын дунд бий. Тэгээд байгалийн түүхэн музейг анх төсөвд суухдаа сарцсангуу одоо баг үнээр тусгагдаж, за түнтэй холбоотойгоор нийтдээ одоо 8 удаа тендер зарласан байгаа. За яг одоо энэ цаг мөчид ч гэсэн 9 удаага тендер зарлагдсан байдалтай байна. За гэсэн ч энэ төслийг хамгийн сүүлд барилгын үйлчлэн төгөр баталгаажсан 138.3 тэрбум төгрөгөөрөө их хурлд өргөн баригдсан байгаа. За ингээд цаашдаа одоо сонгож шалгуулалт амжилттай болж, за ингээд 23 оны улсын төсвөд бас хасахгүйгээр энийг цаашаа үргэлжлүүлж байж гэмээр бид нар энэ удаагийн засгийн газар энэ төслийг амжилттай хэрэгжүүлэх юм боломж үрднэ. Тэгээд та бүхнээсээ бас энэ төслийг эрх хонд санхүүжих дүнгийн асуулахгүй байх тал дээр санаачлах гаргаж талархж байна. Баярлалаа. За Батруулын гишүүн тодруулъя.
Тэгэхээр яагаад энэ асуудлыг ярьсан гэхээр бусад байнгын хороодууд дээр ингээд нэг тийм том тоо яваад байгаа юм шиг ингэж харагдаад байна. Наад 40 хэдэн мянган метр квадраттай үндэсний хэмжээний том музейн дээр метр квадрат нь 2 сая хүрэхгүй төгрөгний ийм төсөв тавьчаад тэгээд хэрүүгээрээ ингээд явуулах гэж үзсээр байгаа цаг хугацаа алдчихчихлээ байгаа юм л. Тэгээ энэ нэг соёлын спортын төсөв рүү ингэж дайрдаг бусад юм руу бусад энэ том төсөвтэй юмнуудыг бол анзаарахгүй орхидаг энэ юмыг бол болох хэрэгтэй. Одоо зүгээр л нэг Сум аймгийн холбогдөг нэг хатуу хүчлэлтэй замын ганц замын төсөөл багхгүй. Тэгэхэд бүхэл бүтэн салбарт маш олон бүтээн байгуулалтын ажлууд хийх хэмжээний мөнгөөр л тийм юм явдаг шүү. Тэгээ ингээд нэг соёл спорт хоёрыг л гадуурхаал баг энэ хоёргүйгээр амьдрч нь одоо болохоо байлаа гэдэг ийм юм яриад байдгийг бол ойлгох хэрэгтэй гэж энэ ийм юм ярьсан гişүүдэд хайгалж хэлье. Зя баяр сайхан гişүү асуултаа